Сайн байцгаана уу эрхэм үзэгчид та бүхэндээ мягмар гаригийн мэндийг айлтган төвшүүлж байна. ДВС телевизийн мэдээний албанаас бэлтгэн хүргэдэг төвийн хүмүүсийн мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн аймаг орон нутгийн хэмжээндх онцлог мэдээллүүдийг хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээ сар шинийн баяр болж морин жил айлчлан ирэхэд хагас сар орчмын хугацаа үлджээ. Үүнтэй холбоотойгоор өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн мэдээллийг бид сурвалжллаа. Өнөөдрийн тухайд дархан зах дотор хөл хөдөлгөөн ихтэй мөн ахмад наснууд үнийн өсөлтөд сэтгэл дундуур байгаагаа илэрхийлж байна. Монгол Түмний уламжлалт сар шинийн баярын бэлтгэл эхэлсэн энэ цаг үед Дархан аймагт цагаан сарын өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн судалгаа өнөөдрийн буюу 1-р сарын 27-ны өдрийн байдлаар сурвалжлан хүргэж байна. Жишээ нь Дархан цахад ууц 400 мянгаас 600 мянган төгрөгийн хооронд, өвчүү 400 мянгаас 550 мянган төгрөгийн хооронд, гулуу ууз 1 кг нь 14 мянгаас 14500 төгрөг, дунджаар 330 мянган төгрөг байгаа бол хэвийн боов 1 ширхэг нь 6500-аас 7800 төгрөг. Гүрмэл ширхэг нь 6000-аас 7500 төгрөг, Евен том жижигээс хамаарат 12000-аас 25000 төгрөг. Тавгийн эдэний ааруул 1 кг нь 48000-аас 50000 төгрөгийн хооронд, дунджаар 1 багцаараа 380000 төгрөг. Хорхон ааруул 1 кг нь 30000-аас 38000 төгрөг. Шартоос 1 кг дунджаар 60000 төгрөг. Өрөм 100000-аас 30000 төгрөг байгаа бол зөөхөн 1 кг дунджаар 40000 төгрөгийн үн ханштай байна. 400-аас 600-ийн хооронд л шүү дээ. Тэгэхээр килограмм нь хэдийн үнэлгээтэй вэ? 17-оор л гээд хэллээд байна шүү. Би ерөнхийдөө зүгээр нэг 400-аас 600-ийн хооронд л нэгээр баримжаалаад зарчиж. Хүмүүс дундалтан авалт юу нэр байна? Дажгүй. Дундаж ерөнхийдөө нэг 500 дотор уусууд их сайн авч байгаа хүмүүс. Тэ. Өнгөрсөн жилээс өөр нүүн нэмэгдчихв. Цэнгу жоохон өндөр махны анш өндөр байна. Ачтаасаа килограмм нь нууц шал хідээр авч байна. Матчтаас гэж бид нар өөрсдөө бэлтгэжтэй. Мал мах турхаас өмнө гээд бэлтгэхээ зарж. Өөрсдөө бэлтгэжтэй гэсэн үг үү? Тий. Сүүл мүл гэмтэл байхгүйгээр бэлтгэхээ зардаг байхгүй жил болгоно. Хүмүүс их авч байна. Тэр 10 гаруй уцтай ирсэн одоо нэг талдаа орчихсон зогсож. Өвчүүнөө 22-оос 24 мөрийн хооронд л агш. Тэгэхээр ууц нь 17 янз янзтай дээд нь 16 17 тал агш. Зарим нь үнэлэл зарж л агш байна. Өнгөрсөн жилээс ер нь өссөн ч юм уу тийм залаад өссөн байна. Өнгөрсөн жил чинь дээд нь 14 байхтай байсан. Энэ жил 17 байх болчих шүү дээ. Манайх голдоо сэлэнгийн хөдрөөс ирсэн байх даа. За килограмм нь хэдтэй байна хаа? Хойно 14-тэй, ууц 17, тэгээд өвчөө 23 дөрөвтэй байх шүү. Өнгөрсөн жилээс хэр нэмэгдсэн баг шүү байна. Өнгөрсөн жилээс нэмэгдсэн шүү дээ. Нэмэгдсэн. Хэдэн мянгаар нэмэгдсэн? За нөт чинь нэг ууц 14-ээс одоо чинь тэгээд 3000 хавцаа нэмэгдсэн юм шиг. Би малчтаас авдаг. Малчтаас ер нь хэдэн мянгаар авч байна? Амар үнэтэй шүү дээ. Одоо 90 очоод авахт 5 сая маяг шүү дээ. 300 гэлтэй шар очоод авахт 20,000-аар 6 сая төгрөг шүү дээ. Тэгэл дөгөө шүү дээ. Хүмүүсийн худалдаа авах чадамж ер нь одоо хэр вэ? Ер нь бол цагаан сар төгссөн байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь ямар байна? Таарах юм ба шүү дээ. Одоо энэ тэтгэврийн уулзаар гайгуулсан гэдэг. Яг гайгүй байх шиг байна. Бас нэг 13 хагас 17 молоод гэж энэ ууцны махны юм байна. Та ер нь хэдэн килограмм ямар шуухан ууц ч юм уу өвчөө авах? Одоо нэг 300,000-аас хэтэрч чадахгүй байх оо гөгчүүлээ одоо тэтгэврийн хэмжээ тийм гэж. Тэгэхээр та 300,000-тай тааруулаад сонголтоо хийж авах гэж байна уу? Тийм тэгээд явж байна гэж нэ. Тийм. Манайх одоо үйлдвэр мөнх өндөр үйлдвэрийн бовнд байгаа. 6,000-аас 7,000-ын хооронд байгаа манай бовнд. Тэг яг үйлдвэрийнхаа үнээр байж байгаа. Зөв өрмөл 7,000, алтан 10,000, уламжлалт бовнд 6,000 таа. Евэн гэрсэн үү? Евэнгүүд гуруулаа 3 төрөл нь гуруулаа байж байгаа. 15-аас 25-ын хооронд. Ер нь найдлангаас нэг 500 төгрөг нэмэгдсэн байгаа. Одоо ер нь сарчны байрын бэлтгэл ажил бас явагдаад эхэлсэн байна шүү дээ. Иргэдийн худалдаа авах чадвар ч юм уу ер нь ямар хөө байх шиг байна. Одоохондоо бол яг нөгөө үн судлах маягтай аваад юу яасан хүмүүс нь бол их тавдаг хүмүүс нь бол бас авч илээ. Ерөнхийдөө хүмүүсийн нөгөө үнийн судалгаа их явагдаж байгаа шүү. Эдний харуул ерөөсөө 380-тай л шүү. 400-аас 380 хооронд том. Килограмм нь хэд гэсэн үг? Килограмм нь ерөөсөө 48-50 хооронд л байна. За энэ шилүүлгийг 5-аар өрсөн байгаа. Юу чинь багцаараа хэд болж байна? Энэ одоо 390 л орж ирж байна. Тий. 3-аар өрсөн байгаа нь. 3-аар өрсөн нь болохоор нэг 170 хавцаа орж ирж байна шүү дээ. Тий. 5-аар халахаар бол 30,000 байна. Энэ дархан дээдсэн харуул шүү дээ манай. 12 гэдэг байгаа. Жижиг нь болохоор 12,000. Тий. 20 22. Хүмүүс өөр хэр худалдаа авалт хийж байна? Одоохондоо гарч ирээгүй л ах шиг байна да тий. 35-аас
45 хооронд байна да ер нь аруудууд. Эднээс л болж энэ дөө энэ ширгэмэл аруул нь 480 гээл. Өрөм одоо том жижигээс том нь тэгээд 35, 30, 25 гээл. Жижиг өрөм нь 10,000, 12,000 гээл янз янз байна да. Шар тус болохоор 60,000, зөөхөн 45 гээл. За ер нь энэ цагаан сарын цагай дэбо махны үн ер нь өндөр өссөн байна. Ер нь улсуудын авах бидний чадвар бас тэтгэр улсууд авах тий чадвар бас жоохон таар байгаа учраас ер нь жоохон үнийн хөөрлөл их байна гэж бодож байна. Зүсэлттэй боов гэд жоохон чанартай сайхан боов нь бол хамгийн доотлол үнэ нь зүсэлттэй нь одоо 7200 7550 байна. Тэгэхээр 21-ээр 5-г засахад ер нь 160,000 боо болж байгаа. Тэгээд дээр нь эвнгээ бод тавихад 3-аас эвн ер нь 22,000 байна. Тэгээд ер нь бол бидний цагаан сараар бас одоо эдээ цагаан мах шилээ авахд бол жоохон хүндрэлтэй л байна. Тэгвэл яг бид нэр одоо энэ сайхан цагаан сараа бас өнгөтэй өөдтэй сайхан хийнэ гэд бодоод явж байна. Хүүхдийн дээлнүүд хиймэл хурган дотор 150-аас 200 гэж байгаа уртаасаа богино гэд. Тэгээ эмэгтэй дээл нь болохоор 200,000-аас 320,000 хооронд байгаа. Хос дээлнүүд нь 560,000-аас ингээд хоёр торгоноос шалтгаалаад материал 660,000 хооронд л байна да. Ер нь дээлний үн өнгөрсөн жилүүдээс баг зэргийн өсөлт байна уу? Ажиглагдаж байна уу? Манайх бол нэг өсөгдөг шүү дээ. Яагаад гэвэл одоо нэг сар ширнээр аль болох олон түмэндээ гайг өгч ил гэсэн бодолтой. Тэгээд яалтчгүй үнэтэй материалаар хийгдсэн бол үнэ нэмэгдээл яв. Яагаад гэвэл нэг гар тий уран хийж байгаа учраас машинаар хийхгүй учраас тий. Торгоны чанар бас янз янз байх шиг байна тий. Тий одоо ерөнхийдөө манайх бол аль болох тийм чанартай торгоор л ер нь дээлээ уралдаг ш. Та муу юм нэг хүнд хийж өгье гэж бодоод бас гайгүй. Зарим нь үнэтэй байна. Зарим нь гайгүй байна. Тий. За та гарын бэлэг харж ах шиг байна тий. Амин гарын бэлэг сонирхол явж байна мөнхөө. Хэр байх шиг байна. Дөнгөж орж ирээд явж байна мөнхөө. Их чинь авчаад явж байна. Үүний ер нь хэр нэмэгдсэн байна? Үүний хөөрөгдөл ч юм уу юм байна уу? Энд бол гайгүй шүү дээ. Дархан дэж. Тэгээ энэ аруул энэ 5-гийн эдэнд бол гайгүй л байна. Тэгээ эндээс нэг 5-гийнхыг аваад явж. Цаашны бэлтгэлээ та энэ базааж эхэлж гин үү? Одоо л харж байна. Аха. Үүний судалгаа хийж байна та? Хийж байна. За үүн ер нь ямар хөө ах шиг байна? Өндөр байна. Өндөр байна уу? Тий. Уус авчи өөрийнхөө малаас тавина. Энэ нь үнэтэй байна. Ердөө 3-4 жилийн өмнө жишээ нь хэвийн бов нэг хэрхэн 3,000-аас 5,000 төгрөгийн үнэтэй байсан. Гэтэл жил өссөөр инхүү өнөөдөр 2026 онд ширхэн 6,500-аас 8,000 төгрөгийн хооронд хэлбэлцэж байна. Ганцхан бүтээгдэхүүнээр жишээ авахд ийм байлаа. Саршны баярын эдээ гарын бэлэг их зэрэг бүх хэрэгцээт бараа бүтээгдэхүүнээ базаахад нэг өрх багадаа 1.8 саяас 3 сая төгрөг зарцуулж байна гэсэн судалгааг гаргажээ. Өөрөөр хэлбэл багахан тэтгэвэр авдаг ахмадуудад үрийн дарамт үүсгэж байгаа нь нууц биш. Монголчууд зөвхөн цагаан сарын баяр зориулж дунджаар 270 тэрбум төгрөгийг гадагшаа урсгадаг гэдэг судалгаа байдаг. Тиймээс зочдын гарын бэлэгт аль болох Монгол төгрөг бэлэн мөнгө өгч байх. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжих арх дарсгүй тэмдэглэхийг ахмадууд уриалж байлаа. Дараагийн мэдээ. Дархуул аймгийн цагдаагийн газраас сар шинийн баярыг тохиолдуулан цаг үеийн холбогдлолтой дараах сэрэмжлүүлэг анхааруулгыг хүргэж байна. За та бүдээ амрыг ирье. За удахгүй Монголын уламжлалт сар шинийн баяр болгож байна. За баяр болгож байгаатай холбоотойгоор та бидний харж байгаа шилэн зах худалдааны төв олон нийтийн газруудаар одоо иргэдийн хөлөлдөгөө ихсэж байна. За үүнийгээ дагаад бас халаасны хулгай, за бусад төрлийн хулгайлах төрлийн гэмт хэрэг зөрчлүүдээс үйлдэгдэх хандлагатай байна. За мөн одоо захин орчинд иргэдийн одоо хэрэгцээ шаардлаганд тулгуурласан заллих гэмт хэрэгүүд маш их үйлдэгдэж байна. За тухайлбал одоо баярт бэлтгэсэн одоо дээл хувцас, хөөрөг, за эртний үнэт идэлэл гэх мэт одоо бусад эд зүйлийг одоо худалдан борлуулна гэдэг хуурамч зарыг байршуулж за иргэдээс одоо урьдчилгаан мөнгө авах хэлбэрээр энэ заллиг мэдлэг гэмтэргүүд маань үйлдэгдэж байгаа. За нөгөө төгөөр иргэд бас зах худалдааны төвөөр одоо зорчихдоо өөрсдөө авч яваа эд зүйлээ хайж гээх, өргөдүүлэх, такси унаанд суухдаа мөн бас мартаж буух ийм тохиолдолд цөөнгөө гардаг. За ийм учраас иргэд та бүхэнд одоо цаг үеийн шинжтэй дараах сэрэмжлүүлгээ бас хүргэе. За зах худалдааны төвөдөр одоо иргэдийн хөлгөө ихсэнтэй холбоотойгоор та бүгд зорчихдоо өөрийн эд зүйлийг одоо 70 крамад авч явах. За мөн одоо хайж гээж өргөдүүлэхээс өрсөн сэргийж байнгын хараа хяналтаа тухайн одоо эд зүйлээ авч явах. За мөн одоо захим орчинд байршуулсан энэ аливаа
зарууд дээр маш хянамга байж гарал их сурвалжийн масатер тогтоож за хэрвээ одоо юу гэдгийг те бараа бүтээгдэхүүн худалдаж авах гэж байгаа бол баталгаац газраас бас худалдаа авахыг бас та бүгдэд анхааруулъя. За хэдийгээр одоо зарим бараа бүтээгдэхүүнүүд нь захиалсан бараа бүтээгдэхүүнд ирж байгаа ч гэсэн захиалсан шигэ бараа бүтээгдэхүүн ирэхгүй байгааг бас та бүгд маш сайтар анхаарах хэрэгтэй. Ийм учраас одоо эрсдэнээс тухайн зүйлийнхаа гарал их сурвалжийг маш сайтар тогтоож за өөрөө болон бусад хүмүүсээр үзүүлж харуулж баталгаатай эсхийг шалгасны дараа урьдчилгаа мөнгөө шилжүүлэх за бэлэн мөнгөө шилжүүлэх худалдаа авах ажиллагааг бас иргэдэн маань хийх нь нэг шаардлагатай байна. За мөн бас баярын өдрүүдэд иргэд согтууруулах ундааны зүйлийг хэрэгэлдэг. Энэ үеэр согтуугаар тээврийн эрсэлж олоод зам тээврийн осол гаргах, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг алдагдуулах, за гэр орон сууцанда ахуй хүрээнд архисан согтууруулснаас үүдэлтэй за гэр бүлийн хүчирхийлэл, за хүүхдийн эрх зөрчих асуудлууд нэлээд өртөгддөг. Ийм учраас одоо та бүхэн аль болох ахуй хүрээнд архитахгүй байх тий одоо энэ сайхан уламжлалт баяр ёслолоо архихгүй гэмт хэрэг зөрчилгүй гаргахыг бас цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Дараагийн мэдээ. Дархан хотын аж ахуйн нэгж байгууллага айл өрхийн дулааны эрчим хүчний төлбөрийн үлдэгдэл 2.1 тэрбум төгрөг байна. Энэ төлбөрөө яаралтай хийж дулааны эрчим хүчний тасралтгүй байдал дэмжлэг үзүүлэхийг уриалж байна. Дархны дулааны сүлжээ төрөмчөд төвцөд компани нь нийт 1784 аж ахуй нэгж байгууллага 17213 айл өрхийг дулааны эрчим хүчээр найдвартай тасралтгүй ханган ажиллаж байна. Айл өрхийн хэрэглэгчийн дулааны төлбөр сар бүрийн 5-нд, аж ахуй нэгж байгууллагуудын дулааны төлбөр сар бүрийн 20-нд нэхэмжлэл хүргэгдэж байна. Ийм дулааны эрчим хүч хэрэглэгч та бүхнийг сар бүрийн төлөлтөө хугацаанд нь хийж байхыг Дархны дулааны сүлжээ төрөмчөд төвцөд компаниас уриалж байна. Дархны дулааны сүлжээ төрөмчөд төвцөд компани нь 2025-26 оны халаалтын үйлдвэрлэлд 1784 аж ахуй нэгж байгууллага 17213 айл өрхийг дулааны эрчим хүчээр ханган ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол айл өрхийн орчин суугчдвал 552.3 сая төгрөгийн үлдэгдэлтэй худалдаа үйлчилгээний байгууллага бол 1 тэрбум 9.4 сая төгрөгийн үлдэгдэлтэй. За үйлдвэр аж ахуй нэгж байгууллагууд бол 223.3 сая төгрөгийн үлдэгдэлтэй. За төсвийн байгууллагууд 289.3 сая төгрөгийн үлдэгдэлтэй буюу нийтдээ бол 2 тэрбум 74.3 сая төгрөгийн бол үлдэгдэлтэй байгаад байна. За тэгэхээр эрчим хүчний салбар бол уурхаагаас ахуулаад их үүсэр тэгээд дулаан түгээх дамжуулах шүлжээ айл өрх орон хүртэл бол ингээд түгээлтүүл явагдаж байгаа. Манай компанийн хувьд бол их үүсвэртэй бол сар болгон дулааны эрчим хүчнийхээ бол төлбөрийг бол төлж авдаг. Манай хэрэглэгчд бол энэ нэхэмжлэл очисон тухай бүрд бол төлбөрөө төлж авах юм бол бид бүхэн бас станцтай дулааныхаа төлбөрийг өгснөөр энэ эрчим хүчний найдвартай ажиллагаа цаашлаад бол уурхаануудын бол найдвартай ажиллагаа бол нэмэгдэх юм аа. Тэгэхээр энэ сар шинэ төгсөж байгаа энэ үед манай хэрэглэгчид одоо энэ төлөөгөө байгаа төлбөрийн үлдэгдлийг бол төлж эрчим хүчний системээ дэмжээсэй гэж хүсэж байна та бүхнээс. Та бүхэн төлбөрөө төлөхдөө DDS аппликейшнийг ашигласнаар дулааны эрчим хүчтэй холбоотой бүхий л үйлчилгээг нэг дороос бүрэн авах боломжтой юм а. Үүнд дуудлага өгөх, хэрэгцээний халуун усны тоолуурын заалт өгөх, төлбөр төлж баримт авах, гэрээний мэдээллээ шинжлэх, санал хүсэлтээ өгөх зэрэг олон үйлчилгээг DDS аппаас авах боломжтой юм а. Дараагийн мэдээ. Цаг агаарын огцом хүйтрэлийн үед Дархны дулааны сүлжээ төрөмчөд төвцөд компанийн 50 ажилтан 700 гаруй цаг илүү цаг ажилласан байна. Хоногт 200-аас 250 дуудлага хүлээн авч ажилласан байна. Дархны дулааны сүлжээ төрөмчөд төвцөд компаниас бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү? За ер нь бол сүүлийн үед сая огцом хүтрэл явагдаад үндсэндээ орны 10 хоног гаднаагаар юмны хасагдж байсан. Давж одоо хүтэрч хонж тий. За энэ үед бол одоо Дархны дулааны шугуулж бүлжээ төрөмч төвцөд компаниас бол байнгын одоо техникийн бүлгийг бэлэн байлгаж мөн айл өрхийн дуудлага, аж ахуйн нэгжийн дуудлагыг 24 цагаараа хүлээж авч шуурхай хөгжлөө үзүүлж ажилласан. За нийт энэ сая одоо энэ хүтрлийн хугацаанд бол нийт цуцамжлагчдын холбоотын эзэмшлийн шугам дээр бол 22 удаагийн гэмтэл гарсан. За аж ахуйн нэгжийн 5 одоо гэмтэл гарсан. За энэ гэмтэл юутай холбоотой ингэ гарч ийн гэхээр хүтрэлтэй холбоотой гарч ийн гэхээр яг нөгөө зуны цагт засвар үйлчилгээ шугам системийн шинжилгээг хийгээгүй одоо хуучин муудсан шугамнууд бол цоорч агарах те энэ байдлаас бол гэмтэл гарсан. За тухайн гэмтэл дээр бол одоо Дархны дулааны сүлжээний аваар техникийн бригадууд бол ажилласан. Нийтдээ бол одоо энэ хүтрлийн үед нийт одоо Дархны дулааны сүлжээний 50 ажилтан 761 цаг илүү цагаар ажилласан байна.
Энэ илүү цагаар ажиллах бас гол шалтгаан энэ одоо нөхцлүүд гэх юм бол сая мөн хүүтрэлтэд давхцаад эрчим хүчний цахилгаан хязгаарлалтууд хийж эхэлсэн тийм. За энэтэй бас холбоотой эрчим хүчний одоо энэ цахилгааны хязгаарлалт бас давхар энэ хийгдэд байгаа нь бас манай одоо үйл ажиллагаанд бол бас хүндрэлтэй байгаа. За энийг бас одоо хэрэглэгчд маань бол одоо юу гэдгийг халуун салаал тасрал эрх одоо дулааны шугамжуулж боллоо ч гэдэг юм уу. Ийм ойлголцоод бас яваад ах шиг үлээ. Ер нь бол энэ орон сууцны нийтийн зориулалттай байруудын зөөрийн давхарт бол одоо энэ халаалт хэрэгцээний халуусны ялцаа халагчид бол ажиллаж идэг. За эдгээр халаалт хэрэгцээний халуусны ялцаа халагчид маань бол бүгдээрээ цахилгаан тоноглолтой. Дандаа цахилгаанаар одоо ажилладаг ийм тоноглолууд байдаг. Тэгэхээр тухайн орон сууцны байруудад тухайн одоо хороололд цахилгаан одоо хэрэглээ тасархад мөн одоо манай тэр тоноглолууд ажиллахыг бол зогсож байгаа. Тэгэхээр тог хизээ иртлээ одоо нөгөө дулаангүй халуусгүй болж байгаа. Тэгэхээр иргэд маань энийг дулаанаас тасралаа барьлаа гэж ойлгоод ингээд ах шүү байна. Тэгээд ер нь бол тухайн хүүтрлийн үед бол давхцсан ийм одоо дуудлагуудаас хамаарат ер нь бол хоногтоо нэг 200-аас одоо 250 дуудлага бол бараг хүлээж авч ажилласан байлээ. Манайхан бол. За тэгээд нийтдээ одоо хэрэглэгчдэд бол одоо энэ гарсан гэмтэл дээр нь очиж ажиллахдаа машин механизм нэг 6 сая 100 мянган орчим төгрөгийн зардал гаргаж бас машин механизмууд ажилласан байгаа. Одоо яагаад машин механизм ажилтдаг вэ гэхээр нөгөө хөлтөл дүүсэн гэмтэл гарна те. Бүгдэн дээр нь одоо бүх одоо техникүүд бол гарч ажилладаг, газар шуурны ажил хийдэг. Тэгээ бас энэ сүүлийн үед бол энэ орон сууцны байруудын хөлтөлтөл бас их нэгэн бас ажлыг бол хамарч байгаа. За жишээ дуртахад бол сүүлд шинэ хорооллын 16 давхар барилга дээр одоо зөөрийн давхарт нь суусамжчдын холбоотын эзэмшлийн одоо заахаар хариалагддаг шугам нь хөлтөлт үүссэн хэрэгцээний халуусны. За энэ хөлтөлтийг бас гисгэх гэж үндсэндээ бараг 16 давхар дээр манай ажилчид бол хонж ажиллаж ах жишээ нэ. Тэгээ энэ мэтчлээ одоо ингээд маш их хүндрэлүүд гардаг. Тэгэхээр энэ одоо энэ хүүтрэлтэй холбоотойгоор энэ хариуцж байгаа шугам тоноглолуудаа аж ахуйн нэгжүүд, суусамжлагчдын холбоотууд бүгдээрээ одоо энэ одоо дулаалга тий одоо шугамынхаа дулаалга мөн энэ зөөрийн давхарч бай одоо барилга байшингийнхаа сийгж байгаа энэ одоо салхилаад байгаа одоо нэг өсөндөө нөхсөв байх юм бол энийг бүгдийн сайхан бүгэлж таглаад шугамынхаа дулаалга тэр байр орчныхаа сайхан дулаалга гэсэн хийхгүй бол ер нь бол энэ одоо салхи савир нэвтрээд байгаа ер нь ийм гол зэгүүд төр бол хөлтөл үүсэт байна. Тэгэхээр энийг бас анхааруулж хэлмээр байна хэрэглэгчтэй. За мөн иргэдээс ирж байгаа гомдол саналын дагуу эд хүүдэрж явах үед нь бол дулаан маш сайн байжгаад цаг агаарын байдал жоохон дулаараад ирэхээр байр сэрүүхэн болоод байна гэсэн гомдол саналаас ирээд байгаа. Энэ юутай холбоотой вэ? Манай дээр энэ ер нь эрчим хүчний салбартын дулаан дээр бол температурын график мөрдөж ажилладаг. За тухайн температурын график маань болохоор гадна агартайгаа уйлж идэг. За гадна агаар одоо ямар одоо градус хэдэн градусын хэлбэлцэлтэй байна. Түүнтэй хамааруулаад манай одоо станцаас өгч байгаа сүлжээний ус маань бол температур нь өөр ирдэг. Сая гаднаагаар хүүтрээд хасах 40-оос дээш хаш хүүтрлээ те. Энэ хүүтрлийн үед бол манайх сүлжээний ус бол 118 градустай явж исэн бол одоо өнөөдрийн байдлаар бол өдөртөө нэг 25-6 градусаар орчод байна. Тэгэхээр бол энэ үед бол үндсэндээ нэг 102-3 градустай одоо сүлжээний шууд ус маань өгж явах жишээ нэ. Тэгэхээр энийг бол иргэд бол ямарваа нэг юм бол хаагаад нээгээд ингээд дулааныг хязгаарлаад байгаа юм байхгүй. Энэ бол угаасаа гаднаагаараасаа уйлдуулаад цаад их үүсвэр дээрээс температураа одоо тохируулаад манайх чинь диспетчерийн үндэсний төвөөр батлагдсан гормоор явдаг. Тэгэхээр тухайн өдрийн батлагдсан гормыг гаднаагаараа уйлдуулаад манай дулааны цахилгаан станц өөр дээрээ температурын графикаараа одоо биднэрт бол шууд усны температурыг гаргаж нийлүүлдэг байна. Одоо та бүхэндээ үргэлжлүүлэн цаг агаарын мэдээллийг хүргэж байна.
Төвөөс мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаар үзэгчдэнд хүрлээ. Маргаашийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.